in the bag. In зөвхөн дотор байна. Төгөөний наллач. Баш. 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 Тэгээд аганы мах уу, танг ах уу? Үхлийн цогөл. Чад оршиж штэ. Йо, би энэ бүр Наруто шиг тулалтч штэ. Мэчгэ тэрч. Йоо! Сайн намайг харсан байна уу? Хөөе. Уранд нь хойчих нэг болно л юм. Уугаас алж чинь үү? Үгүй. Алуулж чинь. Гатгаж ална. Дээр вакуум уу, вакуум. Юу, хоёр удаа яагаад чи? Хоёр удаа хийчих чинь. Хэд юм гүйдэн. Мэн алж байна. Зүг мэн амтрина. Иго! Та нар зүгээр юунд санаа зовхгүй тоглол. 6-6 Яа, сай жоох муухан болох ч нэг үү. Тогч бош. Боломжгүй л тоо. Йе. Кикас сатай. Йоо, чи ямаа ч шүү. Андарсан дээр 17 байх байсан сэтгэлд авч. Уй, биш тургаа авч шүү. Дээр али, дээр али. Жислах. Сандарсан дээр хоёр вар зорно. Мэний тоглож идэх байхгүй юу? Тэгсэн чинь ингээл мэний жоон буруу юм хийдэх байхгүй юу? Дээд дунд тэгсэн чинь эргүү нэг гар биш боглогчдөг байхгүй юу? Тэр би үүдээс нэрдэл айн гэсэн чинь өөр найзтайгаа ярьж идэх юм. Тэг гол Монгол төмөнд баригдсан шүү. Мен авто багсан. Ара ара ара. Йе. Йе тоса. Чоби. Ку. Я. 2 hours later. Вакуум байв хийх гэж. Йе. Вакуум байв хийх гэрүү. Песта. Йоо! Манайха заавал хож шүү. Ёо! Йоо! Йоо, чанд ямар дург юм бэ? Манайх нэгдэрэг ороол гараад авах. Мантаад. Үгүй юу юу гэдэг. Ай чи хараа л уншаад байна уу? Уу нам орплинг чи хараа л уншаад байна. Яа. Шившлиг хийж идэх гэсэн. Чик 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 чик. Наа чи ямар амрах юм бэ? Үй. Систем хийх биш. Цус нь ихсээдгүй гэдэг. Яаж
Тэгвэл өнөг гөлөг шиг харагдаж байгаа байлгүй. 2 hours later. Хөөсөрлөг юм. Бачаа портсон шүү. Натга тэр юу мөнд явуулаач вэ? What the fuck map? Хүмүүс төө. Хаяа. Ой.